Зохиолыг бичсэн Баян мөнхийн цооч чулуун цэцэг өршөөл. Дого эмгэний бие ихэд чилэрхэн хэд хонлоо. Хэн нэгэн аврал ирэн хан хэрэм дэлдэх мэт хавирг руу дэлсэж зүрхэн цээжэндээ багтаж ядан оволцоход амьсгал нь давхцсан шөндөөч унтаж ис чадан хямрахаж. Сүүлийн 2 жил овоо тайвшрах айдаж байсан зүрхийг нь сэрэж зүрмэглэж ядаж байсан уйтар гунгийг саахал дайлын бүсгүйн дээж ирсэн үг хөндөж орхисон нь энэ юм. Өнөөх зоригтын ихнэр нас уржээ. Хүүн тал булагт нүүр тал өгсөн айл айлаар хоног төрүүлж яваа сурагтай. Багийн дарга асрамжийн газарт өхөөр бичиг явуулсан ч хариун ирээгүй юм баха гэдэг ховын гимээр үгийг тогоо анх сонсоод уйлын үр гэдэг айхтар юм да. Бусдад муу үйл хийсэн хүн үр хөөхөд хань ижлэн хүртэл зовоож орхих юм да гэж хүйтэн хөндөйгөр бодож байлаа. Гэвч өнчин хүүгийн тухай бодол өөрийг нь ингэтэл олон өдөр тарчилгаж хүлж орхих юм гэж тэр мэдсэнгүй. 6 жилийн тэртээ цагаан бургасны даваанд багтахгүй айхтар хэрэг мандав. Тогоогийн ганц хүү өөрөөсөн олон насаар ах зоригтгэгч залуутай хадлангийн газар булаацалдан маргалдаж хатуу хэрцгийн нудраганд өртөн хорвоог өргөчээ. Хань бараа нөмөр нөөлөг ам амьдрал минь хэмээн өсөгсөн ганц үрээн алдсан эмгэн тэр үед ингэж амд яваад яах вэ? Хүүгийнхээ хойноос үхэй хэмээн сэтгэлээ үн гашуутсан ч үхэх гэдэг санаан зоргоор зүйл биш ажээ. Талигач хүүгийнх нь 49 хоногтой зэрэгцэн зоригтын ихнэр хэмээх дуу муутай бүсгүй гэрт нь ирснийг санав. Хагас өдөр шахам чимээгүй суусан тэр бүсгүй. Эгч минь, би юу хэлэх вүлээ дээ? Танаас өршөөл уучлахгүйх зүрх алах. Ганц хүүгэн алдсан танд хэцүү байгааг ойлгож л байна. Би саяхан амарчсан юм. Нэрэ хүүхдтэй. Шүүхээс манай хүнд их хүнд ял өгөх юм шиг байна гэж халгаж ядан хэлээд явсан. Гэмтний өмнөөс бусдын урд бүхэлдэж яваа тэр бүсгүйтэй үг солихыгч хүссэнгүй. Хүүгээ гих гонэг харуулсал сэтгэлийг нь бүрхчгээд түүнийг анзаарахч сөхөөгүй байж. Тогоо хөгшин аймгийн төв рүү дуудагдаж зоригтыг шүүх хуралд оролцсон ч дуусгах чадалгүй гарсан. Үнэн дээр гомдол нулимс 2 тонн багтраад унчих гээд байв. Хожим хүмүүсээс зоригт 25 жилийн ял авсан гэж сонсоод л өнгөрсөн. Ганц хүүгээс нь хагцуулсан тэр ялтан 25 жил хоригдно, 250 жил тарчилно, түүнд огтхонч хамаагүй санагдж байсан хэрэг. Тогоо хөгшин дахин зоригт болоод золгүй хувь тавиланд эрэгдэж үлдсэн хөөрхи тэр бүсгүйн тухай бодохыгч хүсдэггүй байлаа. Багтдаг бол амандан хүлхээд алхандан атгаад өсгөндөө гэж бодож байсан ганц хүүгээсээ хагдсан эх хүний хувьд ертөнцийн нар жаргаж тас харанхуйд ор ганцаараа үлдсэн мэт санагдж байсан. Тэр үеэс л эхлэн хүүгээ гих хайраар бялхдаг байсан атхын чинээ зүрх нь хүн ойртуулахын аргагүй асар том аратан болон хувраад цээжинд нь үлдчихсэн мэт санагддаг байлаа. Төвний сэтгэлд хүүгээсээ өөр хүнийг багтаах орон зай бас хүүгийнх нь талаарх дурсамжаас сайхан зүйл үлдээгүй. Одоо ч түүнд хүүгэн гев гинтхэн хаашаа чимбэ нисэн одлоо гэж хар дарж зүудлээд тэр зүуднээсээ салж чадахгүй тарчилж байх шиг санагддаг. Энэ бүхнийг нэхэн санахаар дахиад л зүрхээр нь хатгуулах шиг болоход тогоо нэг их гүнзгий санаа алдав. Нөхрийнхөө төлөө түүнээс өршөөл гуйх гээд чадаагүй бутсан тэр бүсгүй өдгөө бурхны оронд оджээ. Хөрхий дөө, тэр мө бүсгүй ганц хүүдэн ямар их санаа зовсон бол дөө гэсэн бодол түүнийг байж ядуулна. Их хүн үр хүүхдээ алдахын зовлон тэр дэндүү их мэдэн. Харин ихийн алдсан жаахан амтан яаж байгаа бол гэхээс төсөөлж чадахгүй байв.
ядуу дорой зүрх нь сандран савчин цохилохыг тэр мэдрэв. Гэвч яахаа мэдхгүй бачимдсаар. Урд нь тэр зоригтыг үзэн яддаг, хүүтэн харамсан ойлдог, хүүгэн санахаран зоригтыг бодон бодон гомддог байсан. Гэтэл одоо зоригт бус түүнийг царайчилж суулсан намуухан дуутай даруу бүсгүй санаанаас нь гарахгүй байв. Тэр бүсгүйг бодхоор таних танихгүй хүний гар царайчилж сууга 5-6 настай бүртийсэн амтан нүдэнд нь харагдаад болох биш. Тогоо удаан бодсны эцэст хатуу шийдэв. Тэрээр унаа хөлслөн талбулг руу давхиж явахдаа хүүгийнхээ төлөө шанасаар бутсан хөөрхи бүсгүйн сүнсийг амьрлуулж ганц хүүг нь эцэг нь шоронгоос эртэл өсгөөд өгчхэй дөө. Үгсэн амьдын хагцал эдлэж яваа нялх амьтныг бүндийтэл асраад бүлтийтэл хөтлөж яваад өсөгчих чадал надад байх ёстой гэж эрэмшин бодов. Гэвч тогоо чавганц галзуурчгаж хүүг нь алсан зоригтын хүү хажуудаан аваад ирж гэж уул голоороо нэг ярих байхтаа гэхээс баг зэрэг хулчий хааж гэсэн чи яадаг юм? Ярих нэг нь ярьж л байг. Эцгийн алдааг үрд тохох хэрэггүй. Үрээ алдсан их эхээсээ хагдсан үрийн зовлон тед мэднэ гэж үү? Хэмээн бодлон аргадах мэт нулимсан яран шударахад сүүмэг саарал салхи хөлгөлсөн гуймиг цэнхэр зэрэглээнд хүүгийнхэн дүр тодрох шиг санагдав. Төвний сэтгэлд өршөөл уучлалын нар мандан зээжиг нь халуунаар төөнөж зүрх нь хүртэл жаргалтайгаар цохилж байгааг мэдэрч байлаа.